Барамтургийн MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байгаа мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Мэдээллийн технологи шуудан харилцаа холбооны салбарын шинжил боллоо. Улаанбаатарын засгийн тамгын газар 2018 оны Монгол Улсын чанарч нь тэргүүний тариалагдчихсан нөхцөлийг тодрууллаа. Манай аймаг энэ жил 3,174,884 толгоомоор боловсон байна. Улс аймгийн ахмадууд шинэ жилийн баяраар тэмдэглэжээ. Улаанбаатарын Ясваа өвлийн гоёл эзлэн хөлтөд 12-р сарын 24-өөс 27-ны хооронд бид бүлэг хөдөлгөөний төвд явагдаж байна. Эдгээр олон бусдад мэдээллийн дэлгүүрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Нийгмийн тэргүүлэгчид салбар болгон мэдээллийн технологи харилцаа холбооны салбарын шинэ жилийн цэнгүүн өргөн хүрээнд зохион байгуулагдлаа. Уламжлал болгон зохион байгуулагддаг тус арга хэмжээнд MBC телевизийн уран бүтээлчид бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцлоо. Нийгмийн тэргүүлэх салбар болгон мэдээллийн технологи шүүдан харилцаа холбооны салбарын шинэ жилийн цэнгүүн зохион байгуулагдаж салбарынхаа 1 жилийн ажлаа дүгнэлээ. 2018 онд тус салбарт хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг хийгдсэнийг байгууллагын удирдлагууд онцолж байлаа. Сая бол бид нарт бас байгалийн гинтийн гамшиг тохиолдож байхад бол эдний салбарыг бол зөвхөн техник технологид тэргүүлдэггүй гэдгээр бол бас сая харагдлаа. 11 сарын 24-өөс 25-нд болсон хүчтэй салхины улмаас бол бид өхөн одоо хамгийн бэлэн байгууллага бол энэ технологийн салбар байдаг юм байна. Энэ цахилгаан холбооны салбар бол ерөөсөө техник тоног төхөөрөмжлөл шинжилгэээс илүү аюулгүй байдал бэлэн нөөцөөгөө бол бас маш сайн өндөр хэмжээнд бүрдүүлсэн байдаг юм байна гэж байна. Энэ дээр бол зөвхөн нэг цахилгааны үйлчлэгүүрийг оцроод байхтай голмош хүчин чадалтай бас тэр төргөн шуурхай баг хүргэдэг тэр тал дээр бол бас мундаг юм байна гэдгийг бол бас харагдсан. Ингээд энэ салбарт ажиллаж байгаа ажилтны ажиллагчид бол инженерүүдтэй бас 2019 онд ажил үйлс нь өндөр бүтэмжтэй байхын үдшилтэй өрөөлөг өргөн дэвшүүлье. За 2018 он маань мэдээлэл технологи шуудан харилцаа холбооны салбарын хамт олон маань бүтээн байгуулалтаа он жил байлаа. 2018 он байна. Энэ он жилээр манай байгууллагууд маань тус тусынхаа ажлуудыг үр төлөвлөд нормуудаа амжилттай биелүүлж тэр дундаас бүтээн байгуулалтын ажлууд олон гэлээ. Үүний жишээлбэл бол зүүн хангаас өмнө одоо холбооны салбарын байр, одоо холбооны цамхаг, баруун туруу суманд мөн холбооны цамхаг, боршоо боомтод шилэн кабель. За Улаанбаатарын 2 дугаар баг Даваст Бүхмөрөн сумуудад хөргөн сангийн бүгнийдийн хөргөн сангийн төсөлмжтэйгээр бас үнэтгэлийн дахин дамжуулах станц барьлаа. За мөн завхан цагаан ярган сумуудад интернет утасгүй интернетээр шууд тавилаа. Гэх мэтчлэн одоо олон ажлууд олон жилүүд өрн байлаа 2018 он. Одоо бол 19 онд бол манай хамт олон маань бүтээн байгуулалтын он жил байх болно гэж одоо салбарынхаа нийт хамт олон манай өөрийн телефонууд шуудан мэдээлэл харилцаа холбоо, шуудан үйлчлэгээний газар, цахилгаан холбоо бүгд одоо хамтраад салбарынхаа 18 оныхаа гэрэлтсэн ажлаа дүгнээд 19 онд юу хийх гэдгээ бол төлөвлөд байдаг ажиллагаад шинэ жилийнхаа баярын арга хэмжээг тэмдэглэж байна. Телевиз үзэж байгаа бүх улс аймгийн ард түмэндээ бас мэдээллийн технологи харилцаа холбооны салбарын шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлье. За энэ жил бол салбарын хэмжээнд бол нэлээд амжилт бүтээлд өөрн ийм он жилүүд болж байгаа. За ер нь бол жилд нэг удаа одоо ингээд салбараараа бид нар бас уулздаг. Өнөөдөр бидний уулзж байгаа энэ ажил бол бас жилд нэг удаа байдаг байсныг бид нар бас одоо энэ салбарын удирдах бүрэлдэхүүн бас ярьж байгаа. Олоочдын баярыг бол бас салбараараа тэмдэглэжээ. Салбараараа хий гэсэн ийм бодолтой байгаа. 19 оныг юу гэж ярьж байна? Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт. За 19 онд бол ер нь бас ихэнх нь өөрчлөлт орох байх. Ер нь бол энэ жил бол хамгийн том ажил гэвэл манай аймгаас одоо ганцхан үлдсэн тэссэн бол шилэн кабель толгойдоор улсын төсөл суусан байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ ажил хийгдсэнээр бол улс аймгийн бүх сумууд бол одоо өндөр ордны шилэн кабель толгойж байгаа. За мөн мэдээлэл холбооны сүлжээ компани маань техник технологио шинжлэх жил болгож зарласан 18 оныг энэ ажлынхаа хүрээнд аймгийн төвүүдийн 10G сүлжээг 100G болгосон 100 гигагийн сүлжээтэй болгож байгаа юм. Сумын төвүүдээ 1G байснаа 10G болгоод үндсэндээ 10 дахин 10-ын хоолоогоор үсэрдэг байсан бол 100-ийн хоолоогоор ус маань урсах боломжтой болж байна гэсэн. Тэгэхээр
интернетийн маань урсгал хүчин чадал маань 10 дахин нэмэгдэх боломж, техник технологийн боломж нь өсчлээ гэсэн. Тэгэхээр өрөнгүүд маань хамтран ажиллаж байгаа байгууллагууд маань төсөв хэмжээгээр хурдаараа авах бүрэн боломжтой болчихж байгаа. За мөн аймгийн төвүүд дээр манайх удагсан хөгжлөлийн ажлаа бас нэлээд хийлээ. Сая 10-аад байрын 600 м холбооны удагсан хөгжлийн ажлыг бас хийлгэж чадлаа. Ингэснээр нэг агаарын кабель татах явдлыг зэгцэлж бас стандартын дагуу холбооны удагсан хөгжлөөр бас кабелаа явуулж хотын өнгө хэмжээнд сайнаар нөлөөлөх бас ийм зүйлс хийсэн. Гэх мэтээр манад бол хийсэн нэлээдгүй ажлууд байлаа. Инженер техникийн ажилчдынхаа хүчээр бид хүмүүс нэлээдгүй ажлыг амжууллаа. Өрөнгүүд маань ч гэсэн хэрэглэгч байгаа тоогоо нэмсэн, сумуудад дөрвжигээ, аймгийн төвдөө дөрвжийн сүлжээгээ оруулсан сайхан жил байлаа. Тэгээд нийт ус аймагт төлөвлөж байгаа усчуудаа харилцаа холбоо мэдээллийн технологийн байгууллагуудаас бас та бүхэндээ мэдчилгээ дэвшүүлье. Харилцаа холбоо мэдээллийн технологийн салбар маань хамгийн түрүүнд дэвшдэг, хөгжил дэвшлээ хамгийн түрүүнд байдаг салбар байдаг. Тэгээд та бүхэн маань шинэ оны сайхан нухтаарай. Мэдээлэл технологи шүүдэг харилцаа холбооны шинэ жилийн баярын үеэр салбартаа олон жил ажилласан шилдэг тэргүүний ажилчдад аймгийн засгийн жуух бичиг салбарын шагналыг гардуулсан өглөө. Тус шагналаараа MBC телевизийн эфирийн найруулагч Гэнтэн Сүрэнгийн отхон жаргал шагнагдаж хөтөлбөр бүтээлээ үнэлүүллээ. Өнөөдөр энд шинжилгээ тэмдэглэж байгаа нийт энд хүрэлцээрсэн хүмүүстээ баярын мэндийг хүргэе. Би 2014 онд сургуулаа ажлаа гаргаа MBC телевизээс ажлаа гаргаа ирсэн. Ийхүү 4 жил MBC телевизэд ажиллаж байгаа. Энэхүү байгууллагад ажиллах боломжийг олгосон MBC телевизийн удирдлага болон нийт ажилчдаа баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд энэхүү өөрөө шинжилгээ баярыг тэмдэглэхээр аймгийн засгийн баярын бичгээр сайналтаа баяртай байна. Намайг энэхүү баярын бичиг тодорхойлсон MBC телевизийн удирдлага болон удирдлагатаа баярлалаа. Тэгээд 2019 онд MBC телевизийн дөрвөн мэдээлэл ажил хөтөлбөрийн өдрөг байхыг хүсээрээ тэгээд нийт уусчуудаа шинэ оны баярын мэндийг хүргье. Тэр тусмаа Тариалан бүхэн нийт зон олонд баярын мэндийг дэвшүүлье. Миний хувьд мэдээлэл холбооны салбарт асралтгүй 6 жил ажиллаж байна. За одоо энэ салбарынхаа хамт олондоо сайхан баярын мэндийг хүргэе. Шинэ ондоо улам их амжилт бүтээлээр дүүрэн тийм баяртай сайхан жил болоосай гэж хүсэж байна. Тэгээд энэ үед аймгийн засаг даргын жуух чиг авсантай баяртай байна. Бидний шагнал байна. Ажлын салбарын хамт олондоо бүгдэн баярлалаа. Тэгээд сайхан баярлаарай гэж хэлсэн ба. Мэдээлэл технологи шүүдэг харилцаа холбооны салбарын томоохон төлөөлөл болох телевизийн салбар сүүлийн үеийн дэвшлэлт технологиг нэвтрүүлэн ажиллаж байна. Салбарынхаа бүх ажилтны албан хаагчдад шинэ жилийн баярын мэнд хүргэе. Дараагийн мэдээ Улаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 12 дугаар сарын 21-ний 16 дугаар хурлаанаар Улаан сумаас 2018 оны Монгол Улсын сайн малчин тэргүүний тариаланчаар тодруулах хүмүүсийн нэрсийг хэлэлцэж шийдвэрлсэн байна. Тус хурлаар Улаан сумаас Монгол Улсын сайн малчин 2, тэргүүний фермерч 1, тариаланч 4 тус шалгаруулахаар холбогдох бичгийг аймгийн сүнс хөдөө аж ахуйн газар хүргүүлсэн байна. Улаан сумын засаг даргын тамгын газар Монгол Улсын сайн малчин тэргүүний тариаланчдын тодорхойлтыг Улаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 12 дугаар сарын 21-ний хурлаанаар хэлсэн шийдвэрлэж Монгол Улсын сайн малчнаар Улаан сумын 8 дугаагийн малчин Өртөө 2 дугаагийн малчин Пүрүжав, тэргүүний фермерчнэр 8 дугаагийн фермерч Алтан гэрэл, тэргүүний тариаланчаар Улаан сумын 1 дугаагийн тариаланч Жавзан Дулам, Улаан сумын 2 дугаагийн тариаланч Аюушчав, Улаан сумын 3 дугаагийн тариаланч Дүгэр Сүрэн, Улаан сумын 5 дугаагийн тариаланч Басан нарын тодорхойлтыг хэлэлцэн шийдвэрлэж аймгийн хүнс хөдөө аж ахуйн газарт хүргүүлэхээр болсон байна. Улаан сумын засаг даргын тамгын газраас өргөн барьсан Монгол Улсын аврах тэргуунд шалгаруулахаар шагналын тодорхойлт ирүүлсэнийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 12 сарын 21-ний 16 дугаар хурлаанаар хэлэлцээд дараах нэрвэхийн хүмүүсүүдийг бол бас холбогдох газар бол шагнуулахаар уламжлах зүйтэй маа гэж үзлээ. Юунд Монгол Улсын аврах малчнаар 8 дугаагийн малчин Цэвэний Хүлтэй, за 2 дугаагийн малчин Цэвэний Пүрүжав, за 8 дугаагийн фермер Төлхийн Алтан гэрлийн Монгол Улсын аврах фермерээр за шагнуулахаар холбогдох материалыг бол тэр үйлчлэлийн хурлаар хэлцлээ. За мөн Монгол Улсын аврах тариаланчаар 1 дугаагийн тариаланч
Сэрэнгийн Жавцан дулам, 2-р багийн тариаланч Нямагийн Аюшчав, 3-р багийн тариаланч Чойл Сэрэнгийн Дүгрүсрэн гэсэн одоо ийм тариаланч. За мөн 5-р багийн тариаланч Наржоyn басан гэсэн 4 тариаланчийг бол Монгол улсын авраг тариаланчаар одоо шагнуулахаар одоо холуулах материалуудыг оруулж ирснийг хэлэлцээд Холбогд аймгийн хүнсгөөд аж ахуйн газар болон аймагт уламжлахын зүйтэй гэсэн шийдвэрийг тогтоодод гаргалаа. Мөн түүнчлэн 8-р багийн Тэрмэс Конлон багийн иргэдээс ирсэн мачны бөлөг байгуулах тухай хүсэлтийг нь бас хэлэлцээд дэмжих зүйтэй байна гэсэн тогтоолыг гаргалаа. Мөн 8-р багийн Тэрмэс Конлон багийн иргэдээс ирсэн мачны бөлөг байгуулах хүсэлтийг хүлээн авч хэлэлцээд дэмжиж ажиллахаар болсон байна. Шинжилгээ баяр болж байгаатай холбогдуулан дээрэмдэх гэмт хэргийн тоо нэмэгдсэн талаар цагдаагийн ерөнхий газраас мэдээлсэн. Тухайлбал иргэдийг шинжилгээ тараад явж байхад нь эд зүйлсийг нь булааж зогтох, таксийн цусан иргэнийг дээрэмдэх гэх мэт гэмт хэргийн тоо энэ сард нэмэгдсэн байна. Түүнээс гадна баяраар олон хүмүүсийн нэвтрэл ихсэж амьсгалын замын цочмог болон хоол хүнсээр дамжих халдварын нэртэл нэмэгдэж үнэтэй холбоотойгоор томуу төсөвчин гэдний халдвар төвчин хоолны хордлогоор өвдөх тохиолдлууд ихсдэг. Иймээс иргэд бага насны хүүхдийг аль болох олон нийтийн газарт дагуулж явахгүй байх, амны хаалтыг тогтмол хэрэглүүлж хэвших хэрэгтэй. Мөн хоол хүнсийн бүтээгдэхүүнийг баталгаатай газраас авах, цав баглаа буудлын бүрэн бүтэн байдлаар шошгыг нэгтлэх, хоол хүнсийн хадгалалт ялангуяа өндөн бүтээгдэхүүний хадгалалт хэрэглээнд онцгой анхаарах хэрэгтэй байна. Түүнчлэн бага насны хүүхдүүдэд аливаа өвчний шинж тэмдэгт халуурах, биеэр туралт гарах, бөөлжих, суулгах шинж тэмдэг илрүүлэх цаг алдалгүй эмчит хандахыг зөвлөж байна. Аймагуудын мэргэжлийн хэлтийн газруудад шинжилгээний баяр тохиож буйтай холбогдуулан хилж шалгалтын ажлыг эхлүүлээд байна. Хилж шалгалтаар хадгалах хугацаанд дуусна, хадгалтын горын зөрчил нийтлэх зөрчил эхэлжээ. Баялаг аймгийн хувьд мэргэжлийн хэлтийн газраас шинжилгээний баярын үеэр хүнсний аюулгүй байдал, эрүүл ахуйн нөхцөл шаардлагыг хангуулах зорилгоор хүнсний худалдааны 4, нийтийн хоол үйлдвэрлэлийн 22 хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг, 8, нийт 34 аж ахуйн нэгж байгууллага иргэнийг хилж шалгалтанд хамруулжээ. Шалгалтаараа 4 нэр төрлийн 142 ширхэг хадгалтын хугацаа дуусна, хадгалах горим зөрчигдсөн болон хаяг шошгын зөрчилтөө гарал үүсэл тодорхойгүй хүнсний бүтээгдэхүүнийг хурааж орон тооны бус зөвлөлд шилжүүлсэн байна. Илэрсэн зөрчил дутагдлын дагуу 2 иргэнийг холбогдох хуулийн дагуу арга хэмжээг авсан байна. Мөн хоол үйлдвэрлэл үйлчлэгээний газар болон хүнсний цехийн ажилчдад эрсдлээс үргэлжлэн сэргийлэх сургалтыг зохион байгуулсан байна. Өвс аймаг шинжилгээний баяр болохтой холбогдуулан аймгийн мэргэжлийн хэлтийн газраас хүнсний худалдааны газруудад хийсэн хилж шалгалтын явцад хадгалалт хэрэглээний хугацаа дуусна, хаяг шошгын зөрчилтэй 21 нэр төрлийн 418 ширхэг барааг газар дээр нь устгаж 291 ширхэг барааг лангуунаас буцаан татуулах арга хэмжээг авсан байна. Мөн хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхлэгчдэд үйл ажиллагааны мөрдөх зөвлөмж гаргана хүргэлсэн байна. Ховд аймгийн мэргэжлийн хэлтийн газраас шинжилгээний хүлээн авалтын арга хэмжээ зохион байгуулж байгаа 14 ресторан, зоогийн газруудад шинжилгээ хэлтэх шалгалтыг хийж нийтэд 58 зөрчил дутагдал илрүүлжээ. 42 зөрчлийг газар дээр нь арилгуулан хоол үйлдвэрлэлд ашиглаж байсан хугацаа дууссан 6 нэр төрлийн хоол авдагчийг хурааж холбогдох арга хэмжээг авсан байна. Мөн булган суманд хүнсний худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа 12 газарт үдцэн сэргийлэх хяналт шалгалтыг хийхэд хаяг шошгын зөрчилтэй 2 нэр төрлийн бүтээгдэхүүн, 12 нэр төрлийн 580 ширхэг хэрэглэх хугацаа дууссан бүтээгдэхүүний татан авалт хийлгэж шинжилгээний баярын үеэр гарч болзошгүй эслээс үдцэн сэргийлэх тухай зөвлөмжийг өгч ажилласан байна. Нийгмийн даатгалын сангийн чөлөөт мөнгөний үйлдвэрлэлийг банкудад байршуулж хөвгийн зөрүүгээр 1 жил хүртэлх хугацааг тэтгэврийн зээлийн хөв бүрүүлжээ. Нийт төгрөгийн зээлийн жигэнсэн дундаж хүү оны эхний 10 сарын байдлаар 17.6% байгаа гэж Монгол банк мэдээлсэн. Тэтгэврийн зээлийн хөв үүнээс 5 пунктаар бага буюу 12% болоод байгаа гэж нийгмийн даатгалын ерөнхий газар мэдээлсэн юм а. Энэ онд нийгмийн даатгалын сангийн чөлөөт мөнгөний үйлдвэрлэл 548 тэрбум төгрөгийн арилжааны 8 банкнд шилжүүлжээ. Ингэхээр энэ оны 1-р сараас эхлэн тэтгэврийн зээлийн хөв 12% болж буурсан байна. Нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авдаг 400 гаруй мянган иргэн байгаагийн 244 мянган тэтгэврийн зээлтэй байна. 12% хүйтэй тэтгэврийн зээлд 1 жилийн хугацаанд 31 мянган тэтгэвэр авахч хамрагдаж 48 тэрбум төгрөгийн зээл авчээ. Гэхдээ эх хонд ажилтны ажил олгогчдын нийгмийн даатгалын шимтгэлийг тус бүр 0.5 пункт буюу 1 пунктаар нэмэх тухай хуулийн заалд хэрэгжиж эхлэв. Цаашид тэтгэвэр авах жил өртсөж тэтгэвэр авагчдын тоо өсөж байгаатай холбоотой сангийн менежментийг зөв эрсдэлгүй хийх шаардлагатай байгаа юм а.
Энэ хүрээнд нийгмийн даатгалын ерөнхий хуулийг шинжилж 2019 оны хаврын чуулганаар өргөн барихаар ажиллаж байгаа юм байна. Манай улсад байгаа иргэсийн тоолгыг явуулж байна. Тодорхойлбол Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрөөс Монгол Улсын их сургууль болон шинжлэх ухааны биологийн хүрээндийн мэргэжилтнүүдтэй хамтран манай улсад байгаа иргэсийн тоолгыг судлан тогтоохоор ажиллаж байна. Хамгийн сүүлд 2000-аас 2002 онд манай улсад хийсэн тоолгоор 500-аас 1000 цоохор иргэс байгаад тогтоосон байна. 1990-ад онд эрдэмтдийн хийсэн судалгаагаар манай оронд 800-аас 1200 орчим цоохор иргэс ангисан судалгаа тоо гарсан байдаг. Гэвч өнөөдрийн хүртэл тоо толгойг нарийн тогтоож чадаагүй ирсэн юм. 2018 онд байгаль орчин аяж жуулчлалын яам иргэс судалдаг төрийн бас байгууллагатай хамтран Монгол орны иргэсийн тоо толгойг наривчлан тогтоохоор ажиллаж гадаадын мэргэжлүүдтэй хамтран цоохор иргэсийн генетикийн судалгаа хийж байгаа юм байна. Дээрх ажлын хүрээнд Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газрын мэргэжилтнүүд баруун Монгол дахь Артай соёлыг бүс нутагт Баатар хайрах нь уулын иргэсийн тоо толгойг тогтоох зорилгоор 2016 онд 68 ширхэг автомат камер тавьж байсан байна. Мэргэжилтнүүд автомат камеруудаа энэ оны 9-р сард хурааж авсан бөгөөд мэдээлэл нэгтгэж дууссан байна. Камерт орсон иргэсийг толбоор нь тодорхойлж Баатар хайрхан ууланд 34 бодигаднаас бий гүйцсэн иргэс байгааг тогтоожээ. Мөн 8 гүйм камерт өчигдсөн байна. Камерт байршуулах газрыг тогтоохдоо өмнөх туршлагатаар тулгуурласнаас гадна хаана хэдийг байршуулах үгүй үлийн ойролцоо амьдардаг нутгийн нэрэгттэй зөвлөдөж хамтран гүйцэтгэсэн байна. Тэгвэл одоо гарах тоолгын дүн нь Монгол Улсын төдийгүй дэлхийг гайхшруулахаар тоо гарна гэдэгт найдаж байгаагаа Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол Улс дахь хөтөлбөрийн үзэж байгаа юм. Тоолгыг олон улсын шинэ аргачлал зүгээр хийж байгаа бөгөөд тоолгын хүрээнд манай улсад хэмжээнд 13 баг ажиллаж байна. Тоолгын явцад цоохор иргэс нь Монголын хаана байгааг тогтоохоор өндөр улсын экосистемийг сонгож 10 эрдэмтэн судлаачдын баг ажиллаж байгаа юм. Тоолгын нэгдсэн дүнгийн эх оны 5 дугаар сард гаргахаар ажиллаж байна. Энэ манад улсад төдийгүй олон улсын хэмжээнд том судалгааны ажил болох юм байна. Цоохор иргэсүүд дэлхийн хэмжээнд 12 улсад байдаг бөгөөд манай улс цоохор иргэсийн тоо толгойгоор дэлхийд 2 дугаар хайранд ордог байна. Эх онд гарах судалгааны дэлхийн хэмжээнд нэлээд шуугиан тарихаар сонирхолтой тоо гарна гэдэгт итгэж байгаа юм байна. Өнгөрсөн онд тус сан иргэсийн тоо толгойд чухал нөлөөтэй туурайтан амтан болох янгрын тоо толгойг мөн явуулж хийсэн байдаг. Үүгээр Бомбот хайрхан ууланд 84, Жаргалан хайрхан ууланд 496 янгар, Баатар хайрхан ууланд 719 толгой янгар байгааг тогтоосон байна. Шинжилгээний баярын арга хэмжээ зохион байгуулагдаж байгаатай холбогдуулан иргэд аж ахуй нэгж байгууллагууд салют Бенгалийн гал болон чанарын шаардлага хангаагүй пиротехникийн хэрэгслийг зөвшөөрлгүй газраас худалдан авч улмаар салют буудуулах сүлд модыг чимэглэхдээ мэрэгжлийн бүсгүйнээр хийлгдгээс болж бэртэж гэмтэх тохиолдол гардаг. Тиймээс зөвшөөрлгүй салют Бенгалийн гал зэрэг пиротехникийн хэрэгслийг иргэдийн гар дээрээс худалдаж авахгүй байх, их хөвхий байгууллагаас худалдан авсан бол заавар санамжийг мөрдөх, сүлд модоо 12 вольтын хүчтэй гэрлэн чимэглэлээр чимжид цахилгааны утасны холболтыг дөрмийн дагуу хийхэд цагаан Бенгалийн галыг шилбэр шатах материалын ойролцоо цацруулахгүй байх, цацарч дуусны дараа цаа хөөн зэрэг шатамхай зүйл дээр хаяхгүй байх, оргилуурт гэрэл тесрэг бодис динамитыг орон байр сүлдмодны ойролцоо хэрэглэхгүй байх, аж ахуй нэгж байгууллагууд сүлдмодыг дөрмийн дагуу өгсөрч ашиглах тухайн объектын харуул хамгаалтын сонир сэрэмжийг сайжруулж болцсошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэхийг онцгой адил эрхийн газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ. Ус аймгийн Ахмадын хороо Улаан цумын Ахмадын хороотой хамтран 2018-аас 2019 оны шинэ жилийн баяраар тэмдэглэн өнгөрүүллээ. Тус шинэ жилийн баяраар 2018 онд хийж бүтээсэн ажил 2019 оныхаа ажлын төлөвлөгөөг Ахмадын хорооны дарга танилцууллаа. Аймгийн Ахмадын хороо Улаан цумын Ахмадын хороо хамтран аймгийн Ахмадын шинэ жилийн цэнгүүнийг зохион байгууллаа. Энэ жил Ус аймгийн ахмадууд шинэ Ахмадын ордонтой болж үйл ажиллагаагаа өргөн өргөн хүрээнд явуулах боломж нэгдсэн юм. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар Ахмадыг дэмжих аймгийн дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон юм. Шинэ жилийн цэнгүүнээр энэ онд хийж бүтээсэн ажлаа ахмадуудтай тайлагнаж эх онд хийх ажлынхаа төлөвлөгөөг хэлэлцэн танилцууллаа. Өнөөдөр ээлжид 2019 оны ахмадууд өдөрхөн хүлээж авч шинэ он ухтаад сайхан болоосоо сайн бүхнийг хүсэж мөрөөдөж байдаг. Тэрний дэрэгтэй өнгөрсөн онд бид нар юу хийв, ямар амжилттай гэдгээ бол техник ярьдаг юм учраас энэ чадраараа бид нар нийт ахмадуудаа 2018 оныхаа гол зорилтын биелэлтэй танилцууллаа. Ахмад усны тухай хууль батлагдсан.
Энэ хуулийг үзэл санаагаар Монгол даяар, бүх аймагуд даяар, сумуудаар за багуудын ахмадын байгууллагуудыг гэрчүүд асуудал гол зорилт байдаг. Тэгээд энэ зорилттой бол манай аймгийн хамт ороолууд дийлүүлж чадлаа гэж ойлгож байгаа. Одоо бүх сумууд байна ахмадын хөргөөтэй болсон. Нэгдүгээр ахмадаа дээдлэг хүнсээ гэсэн дэд хөтлөр батлсан. Энэ хөтлөртэй бол аймаг сумын ахмадын байгууллагуудын үйл ажиллагаа хэмээн явуулсан нөхцөлийн хөргөлт бол зорилтуудыг бол шийдвэр болгож тавьсан. За тэрнээс гадна аймгийн хамт ороо маань ахмадын ордтой болсон. Энэ бол маш том амжилт. Манай удирдлагуудын бас сэтгэл санаа ахмадын төлөөлсөн сэтгэл байгааг нэг илэрхийлж юм да. Одоо эх онд бол бид хамгийн гол нь энэ ордныхаа хийг үйлдэх зорилт бол хамгийн гол зорилт байна. За тэрнээс гадна жижигхэн бүсийн аймагуд бүсийн зөвлөгөөний хийдэг. Энэ 19 онд бол баруун бүсийн аймагуудын ахмадын байгууллагуудын удирдах ажлын зөвлөгөө бол энэ бол бидний бас нэг том зорилт бидний нэг сайн ажиллахыг шаардж байгаа ийм асуудал байгаа юм да. Энэний суурьнд бол ордонтой улсын явдлууд ингээд тавигдлаа. Бидний хичээл зүтгэл ажиллах болно. Я 19 оны чинжили мэндэгэргийа таавалдан. Энэ хамт олон ахмадтан хүнсэж ийм сайхан байранд орж биднийг сайхан бичлүүлж баярлана. Ахмадын хорона дарволын бүхнахта утустан баярлан хүргийа. Одоо би бүх ахмадд баярлан я 18 онд баярын үйл ажиллагаа маш сайхан өргөнгөр ятавалж байна. Баярын хэргийг хүссэн. Тэрэлэн сайхан хүсье. Ахмад шинэ байранд ороод гоё байртаа болсон. Ахмадын хүлээнд янз бүрийн зохиолч ажил зохиолч маш өндөр байгаа. Энэ жишээдээ биеийн тамирын босдод хийдэг юмраа маш их өндөр хүрээтэй сайн энэ гоё болж байгаа. Энэ байранд бас маш баяртай. Өвсамгийн ахмадын хороонд маш баяртай байна. Ажил төрөлтэй ахмадаа маш их хүнд ахмадын мунд ажил зохиолч маш их ахмадын өдөн татчихад маш их баяртай байна. Аймгийн ахмадын хороо эх онд шинэ ордныхоо үйл ажиллагааг сайжруулж хөгжлийн асуудлыг хууль эрх зүйн хувьд баталгаажуулах материалын бааз орчныг бий болгоход чиглэн ажиллах юм байна. Улс аймгийн ахмадын хороо эрх хичээл баруун бүсийн ахмадын зөвлөгөөнийг зохион байгуулах юм байна. MBC NEWS мэдээллийн хөтөлбөр тодруулах булангаар үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Өнөөдрийн тодруулах булангийн зочноор аймгийн засаг даргын дэргэдэх статистикийн шилжсэн хөдөө аж ахуйн салбар хариуцсан мэргэжилтэн цогцсайх ах үргэлжлэн оролцож байна. Ингээд та энэ жилийн мал тооллогын талаарх мэдээллийг бас биднэрт дэлгэрэнгүй өгөхгүй юу? 2018 оны жилийн мал тооллогын үйлчлэн юм одоо гарч байна. Энэ бүх сумууд бол мэдээллийг бол хятадтай явж байгаа. Манай жилийн мал бол 3 сая 154,884 толгой мал тоологдсон байна. Энэ бол өнгөрсөн оныхоос бол 1.2%, 1.4% буюу 45 толгой мал өссөн байна. Нийт ангийн дөнгөр бол мал бол 5 төрөлтөөс гисэн. Энэс жирийн сум бол 5 төрөлтөөс гисэн байна. Нэгд нь бол давс сум, хоёрт дараа нь 3 төргөн улаангом гэсэн сумудаас өсгсөн байна. Энэ өрчлөлтийн байдлаар бол толгойн сум бол өнгөрсөнийхээс бол хоригдуулсан мэдээтэй байна. Тэгэхээр энэ жилийн мал тооллогоор ер нь хичнээн хэцэгтэй хичнээн тоош нь ажиллав. Энэ жилийн мал тоолгод бол нийт 536 хэсэгт бол нийт 700 гаруй мал тоолгон хүмүүс оролцсон байгаа. Мэдээтэй байгаа.
Эмчилгээний мас тоолгын онцлог нь бас худаг хашаа тоолгыг бас хамтдан хэрэгээ уулсан шүү дээ. Тэгээд иргэд бас мас тоолгонд хэр идэвхтэй оролцсон юм. Иргэд бол энэ ажлын хувьд бол мас тоолго бол нэлээд чанартай явагдсан гэж үзэж байгаа. Англи засгийн найзаас бол биднес 3.3 сая төгрөгийн гөрөнгө шийдвэлж 6 чиглэлийн 11 сумд бол гэлтийн тоолго гэсэн. Энэ гэлтийн тоолгоо бол ингээд явсан хүмүүс бол тайлан мэдээгээр биднес өгсөн байгаа. Энд бол энэ сумуудтай хэлсэн төлөөлөгч нар бол мал тоолгыг бол энэ гэдэг бол чанартай явагдсан гэж хэлсэн байгаа. Энэ ажлын мал тоолгонд бол нэг онцлог бол 3 жил тутмын явагддаг. Көдөжийн үйлдэлд ашиглаж байгаа машин зөвлөлтөд тохиолж хашаа худаг усан сангийн тоолгоо дээр явагдаж байгаа. Эндээс бол 3 жилд ясан тоолгоноос бол хэзээрээс өсвөрсөн болоод байгаа тайлбар гаргана. Эмчилгээний мал тооллого ер нь 5 төрлөөр нь бас ингээд тоолгоог гаргаж ирсэн. Нэгэн тоогарантыг бид нарт. Үгүй. Энэ жил бол би сая дутсан 3,174,884 толгой мал тоологдсон. Юунаас тэмээ 27,145 толгой, дуу 123,755 толгой, өкөр 182,865 толгой, хонь сая 567,812 толгой, ямаа сая 275,300 толгой толгойн мэдээтэй байна. Малын тоо толгойгоор ямар сүмэд нөө сайн хөтөлбөрт тэргүүлж байна. Малын тоо толгой бол хамгийн тэргүүлж авсан бол тэлсэн байгаа. Энэ ажлын хувьд бол тэлсэн бол жоох мал буурсан байгаа. Гэхдээ бол энэ ажлын хувьд бол малын тоо толгой бол тэргүүлж байгаа 265,580 толгой мал болсон байна. Дараа нь бол өмгөө наран бол энэ хамаас модол болж байгаа малын тоо толгоороо. Та бүхэндээ 2018 оны үргэлжлэн мал тоолгын дүн мэдээг танилцууллаа. Өнөөдрийн манай тодорхойлолтын зочноор аймгийн засаг даргын дэргэдэх статистикийн хэлтсийн хөдөөжихөн салбар харилцан мэрэгчлэлтэн цогцойх ах оролцлоо. За танд баярлалаа. Дараагийн мэдээ Улаанбаатар Экспо өвлийн гоёлын үзэсгэлэн худалдаа бэлгүүлэх төвийн V1 давхарт 12-р сарын 24-өөс 27-ны хооронд явагдаж байна. Тус худалдаанд өвлийн хүүхдүүд, гоёлын даашинз, шүүбэг, хөвгтийн хувцас, өргөн сонголтоогоор худалдаалагдаж байна. Өвлийн гоёл үзэсгэлэн худалдаанд манжуур бэжин гонжгоос орж ирсэн чанартай бараа өнгө загварын өргөн сонголтоо худалдаалагдаж байна. Улаанбаатар Экспо өвлийн гоёл үзэсгэлэн худалдаанд өвлийн чанартай бэлэн хувцас, хөвгтийн өвлийн бүртэг, шинжид зориулсан даашинз, палаж, гоёлын нэмэг зүйлтэй гутал, эх орны үйлдвэрийн ноосон болон хиймэл шүүб, Монгол чулуун хөөргөнүүд хямдрал тавинаар худалдаалагдаж байна. Манай Улаанбаатар Экспо өвлийн гоёл үзэсгэлэн худалдаа маань 12 сарын 24-өөс 27-ны өдрүүдэд бид худалдааны төвийн доод заалтанд болж байна. Энэ удаагийн үзэсгэлэн худалдаанд манайх өвлийн хувцаснаас гадна шинэ жил зориулсан бодол даашинз бусад гоёл чимэглэл бол гоцхны бараалт хэлсэн байгаа. Тэгэхээр энэ удаагийн үзэсгэлэн худалдаанд манжуурын, бэжингийн гонжогоос орж ирсэн чанартай бараа бүтээгдэхүүнүүд хямдралтай үнээр мөн эх орны үйлдвэрийн нафтан болон химийн шүүбнүүд Монгол чулуун хөөргөнүүд хямдралтай үнээр борлуулагдаж байгаа. Тус үзэсгэлэн худалдаа манай 4 хоногийн хугацаатай үргэлжилнэ. Энэ хугацаанд хүүхдийн ус онцгой хямдраад ерөнхийдөө хүүхдийн ус 5,500 төгрөгөөр зарагдаж байгаа учраас эрхэм үндэд усчуу та бүхэн 27-оос өмнө амжиж ирээд өөрснөө сонголтоо хийгээрэй. Ингээд та бүхний хүрэлцэн үйлчлүүлэх болж байна. Энэхүү үзэсгэлэн худалдаагаар хүүхдийн хувцас онцгой хямдарч 5,500 төгрөгөөр худалдаалагдаж байна. Өвлийн гоёл үзэсгэлэн худалдаа 12-р сарын 24-өөс 27-ны хооронд биелүүлэх худалдааны төвийн V1 давхарт худалдаалагдаж байна. Өвс нутгийн зоонол нь та бүхэн өргөнөөр өсөлтөлнө.